Хоёр өртөө одоо ерөнхий сайдын бод манан бүлгийн даалгавраар ажилтдаг биш. Ард түмнийхээ өгсөн үүрэг даалгавраны дагуу үндсэн хуулийн дагуу үндсэн хуулийн хүрээнд ажиллаа хийхийг ард түмний штаб шаардж байна. Тийм учраас Оюу Эрдэнэс засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга байхаас нэгсүүлээд надад албан бичгийн хариу ирж ирсэн. Банкны хүүг одоо жилийн 3% болгох одоо боломжгүй тийм ээ гэдэг асуудлууд ярьж ирсэн. Тэгээ Монгол банкнаас ч гэсэн тэгж ирсэн. Тэгээ өнөөдөр өх боломж нь бүрдсэн юм чинь бүгдөөрөө нийт ард иргэд нь зээлийн өргөдлөөрөө авъя л та. Нэг удаа. Энэ бол нэг таасаа яг уу зарим хүмүүс хариуцлахгүй гэж харж ич магтгүй. Гэхдээ би хэлмээр байна. Ерөнхий сайдын дүү болж төрөөгөө болохоор эсвэл одоо ямар нэгэн их хурлын гишүүний хамаатан болж төрөөгөө болохоор тэр хүмүүс шуудаа дүүрэн бичиг баримттай очиод зээл авч чаддгүй. А ерөнхий сайдын хамаатан болон хамаар төхөн этгээдүүд нь иргэний үндэсний хуулбараар уцаар ирээд зээл авдаг. Энэ тогтолцоог өнөөдөр хадгалъя та. Нэг удаа ард түмэндээ боломж үгүй. Итгэе. Ард түмэндээ бүх ард түмэндээ зээл авахыг хүссэн 2 сая 250 мянган насан турш бүх хүнд энэ арилжааны банкудаар дамжуулаад тэр Монгол банкнд төгжигдсэн байгаа 8 их найт төврэг салхитын мөнгөний орд хамгийн ордоос орж ирэх санхүүжилтээс за дээрэс нь бусад их үүсвэрээс боломжийг ард түмэндээ олгоё л гэж байгаа. Тийм учраас Монгол Улсын Засгийн газар их хурл энийг бас ухамсартайгаар хүлээж аваасаа гэж хүсэж байна. Яг тэгэхээр энд би түрүүн хуулиуд яриад байна. Үндсэн хуулийн 3-1 засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байгаа. Үндсэн хуулийн 16-гийн 9 ард түмэн өөрийн төлөө зонгосон төлөөллийн төв байгууллагаа дамжуулан төрийн үйл эрхт оролцох эрхээ эдлэн гэж байгаа. Гэтэл өнөөдөр энэ эрхийг нэгтлэхгүй байна. Үндсэн хуулийн 71 хууль зарлаг тушаал шийдвэр үндсэн хууль нийцсэн байна гэж байгаа. Гэтэл өнөөдөр энэ засгийн газраас гарч байгаа энэ юу гэвэл 2 их найт төргөний 10 их найт төргөний санхүүжилтийг үе шаттайгаар жилийн 3% хүүтэй ингээд нийгэмд одоо хөртөөлчтэй оруулах гэдэг гоё сүржин үгтэй яриа ярьсан боловч бодит байдал дээр нийцэхгүй байна. Тийм учраас үндсэн хуулийн 71-ийг зөрчиж байгаа байхгүй юу? Ялгуурлан гадуурхаж болохгүй шүү дээ. Өнөөдөр тэр хүн Монгол банкд найдваргүй зээлдэгч эсвэл одоо татварын зөрчилтөө эсвэл нийгмийн даатгалын зөрчилтөө аж ахуйн нэгжүүдийн буруу биш шүү дээ. Энэ коронавигийн үед хэдэн мянгаараа дампуурлаа шүү дээ. Аа, тоо судалгаа яг уу жижиг дунд үйлдвэрлэлийг одоо эрхэлж байгаа хүмүүсийн нэг тоо баримт хэрэгтэй. 30% нь 100-ны 30% нь бол арай гэж энэ одоо юу гэдэг коронавигийн үе шатыг давлаа гэж байна. 36% нь дахиж босч ирэхгүй болтлоо. Одоо дахиж зээл одоо хүүгүүч юм уу одоо тэр боломжтой энэ зээлийг авахгүй бол дахиж санхүүжилт байхгүй. Бүх ажилчдаа ингээд халахд бэлэн болцсон. Тэгэхээр монголчууд бид өнөөдөр асар их баялагтай байж аж энэ улс төрийн нам нэртэй хитэн бүлэглэлүүд ингэж хулигтууд сонгууль болгоны өмнө гоё одоо сүржин өгтөө мэдэгдэх хууртаа болио. Тийм учраас миний би энэ удаад бол энэ шаардлагыг өгөөд хэрэв энэ шаардлагын дагуу нийт ард иргэдэд боломж олохгүй бол улс орон даяар одоо тэмцэл хөдөлгөөнийг удирдан зохион байгуулна. За тэгээ удирдан зохион байгуулсныхаа төлөө ямар нэгэн одоо ял шийтгэл одоо хүлээж тэгээ энэ хариуцлагаа би өөрөө хүлээхэд бэлэн. Ягаад тэгэхээр эх хүн хэлсэндээ гэж үг байдаг. Тэгэхээр хүрэл зөвх ерөнхий сайд энэ төр засгийн ордонд байгаа сүржин мэдэгдэл хийх дуртай хүмүүс бол их сайхан сүржин мэдэгдэл хийжсэн. Тэгэхээр одоо сүржин мэдэгдлийнх нь хариуд бухимдсан уурлсан амьдралаа алдж байгаа ард түмэн бидэнд бол алдах юм байхгүй. Алдах юм байхгүй учраас өнөөдөр бид нэр тэмцэл хөдөлгөөнийг одоо эхлүүлэхээр ингээд нийт ард түмэндээ бас ингээд сануулж जैन. Тэгээд жагар нь одоо удахгүй энэ хариугаа авч чадахгүй бол та бүхнийхээ тэмцэл дураалан та бүхэн маань дэмжээрэй. Төрийн ордныг одоо ертөнцийн дөрөв зүг бүгдөө бүслэх ёстой. Энд байгаа улсын хурлын гишүүд энэ шаардлагын одоо тийм ээ үүрэг даалгаврыг биелүүлж чинь төрийн ордноос гарч ирэх ёстой. А тэрнээс иргэний үндэснийхээ хуулбараар зээл авдаг хүмүүсийн хүслийг хангадаг төр засаг баймаргүй байна. Хүслийг хангадаг улс орон баймаргүй байна гэдгийг би бүр хатуу хариуцлагатайгаар хэлээ. Тэгэхээр үндсэн саяны одоо юу гэдгийг хувьсгал тэмцлийг одоо хийхээр одоо төрийн эсрэг гэмт хэрэг үүлдэх гэж байна гэж ярьж байвал энэ дүүрэн шүү гэдгийг хэлмээр байна. Үндсэн хуулийн 17-гийн 4 иргэн болгон эх орноо хамгаалах үүрэгтэй. Өнөөдөр би эх орноо хамгаалах үүргээ гүйцэтгэж штеп.